Би итгэгчдэд их хайртай. Биднийг дахин төрсөн мөчид Бурхан бидэнтэй хамтран ямар нэгэн юм хийх сонирхолгүй болдог гэдэгт би итгэдэг ээ. Би амьдралынхаа маш олон жилийн туршид үнэхээр бохир амьдралтай байсан. Амен. Бурхан хүн бүр санаа тавьж, биднийг аварч, тусалж, бидэнтэй хамтран ажиллах, бас Иесусийн бидний төлөө нас барсан тэр амьдралыг өгөхийн тулд хүмүүсийг илгээдэгт би үнэхээр их талархдаг. Танд амь амьдралыг өгөхийн төлөө Иесус нас барсан, харин тэр амьдралын таныг аваасай гэж би хүсэж байна. Тэгээ Паул ингэж хэлсэн байдаг. Би бас Иесус Христээр юуны төлөө баригдсан тэрнийг барьж авахын тулд урагшилдаг. Бид бүгдээрээ Иесус Христээр юуны төлөө баригдсан тэр бүхий зүйлийг барьж авахын төлөө байх болно гэсэн хандлагатай байгаасай гэсэнтэй Иесус Христ нас барсан. Би өсөж төлөвшөх болно.